Чи өөр стам байр авдаг ч гэсэн. Нэг юм чамаас болоод энэ хүүхдээ ингэчлээ гэдэг ч юм уу те. За эрсдлээ бодсон ч тэр эр хүнийхээ хувьд ч тэр зүгээр нэг ард нар хичээгээл бүтэн саржингаа ингээд нэг орооцолцоор гал нэг болгосон. Өөш тэгээд нэг миний фэйсбુક гадаад жамсан гэдэг хаяг байгаа. А тэр лаан 600-аас суулаанд оролцоороо. Одоо инко ямар алхах инколдын дагагч нараа. Тэр бол одоо 50 сая төгрөг одоо тэр хүүхдүүдийн ирээдүйд ингээд тэр компани маань хандивлж байгаа маа. Тэгэхээр ирээдүйд тэр хүүхдүүд чинь бас нэг арай жоо ихтгэл дүүрэн алах нь шүү дээ. Дээд сургуулийн 1 жилийн төлбөр, 2 жилийн төлбөрийн ч гэсэн ингээд хэдүүлээ тэр зуглааг аваад хождог ч бай, хождгоо ч бай те. Тийм шүү дээ. Тэгээ тэн дээр бас нэг тус нэмэр болоороо одоо 50 өвдөө орсон. За яг нэг 20 мянга, 10 мянгарын суулаа маань баг дүнгээр явж байгаа. Тэгтээ нөө уг машиных нь нөгөө үнэлгээ нь өндөр машин бохгүй байх зах зээлийн үнэ. Тэгэхээр бас нөгөө баг мөнгөөр өндөр дүнтэй машин явж байгаа болохоор жоохон удаашралтай байгаа. Надруу бас хүмүүс зөндөө орж ирээд одоо машин болсон бай гэдэг. Тэгээ би чи энэ 7 хоногтой багтаад нэг гоё лайв инэ тэн дээр бас ингээд ороод ирээрээ. Тэгээ инк бол дагаа явсан ч болно тийм ээ. Бас тус болоо 5 хүүхдэд ирээдүйд нэмэр болоо дагж яваад сайхан өөрийнхөө хүмүүст хүргээд өгч болно. Би ийм морины жүчээн дээр очиод 600 аваачаа сайхан цэвэр тэ 2 3 азрахтай ингээ гоё дуу хууртай ийм гоё нэг лайв хийчих гэж бодож байгаа юм. Тий. За тийм байгаа шүү манай. За тэгээ манай хэмэр пэйжийг дагдаг улсууд маань энэ лаан 600-ын суулаанд бас оролцоорой. Оролцсноороо та хожихгүй байсан ч хамаагүй. Ороод энэ таван хүүхдэд тийм ээ. Энэ одоо дэм тус Монгол хүний нэг сайхан сэтгэл биш үү? Юу байна түүгээрээ гэдэг шиг. Ингээд одоо оролцоод бас ингээд одоо чи тэгвэл юу лайв тийм ээ. Лаан 600-ын суулаанд одоо оролцоогүй ч гэсэн хожоогүй ч тийм усууд ах дээр ирээд хямдралтай тусмаас солиул боломжтой гэж лайвсаж. Тэгвэл би тэр талаас нь дэмжиж. Тийм ээ. А бүгдээрээ хожих албагүй шүү дээ. Бүгдээрээ буян үлдэж байгаа улсууд нь тэр улсуудын бас адилхан яг ханаас ч авахсан сервис үйлчилгээ төлбөрөө өгдөг зүйлүүд мянган жавганд оролцоход нэгэн дөрвөлдөг. Тийм хямдхан тий. Тэгэхээр бүгдээрээ гацтай хямартай байг одоо яалангүй хямард үрсэн гэдэг шиг шууд лавь асгаад энийг талаар шууд орой гэхүүр одоо ингэж хийгээд ах дээр ирсэн. Одоо тэгтээ энэнийг бас яг ах дээр ирж үйлчлэгээ авсан ийм сайн юм нийтлээ явж хад морин минь усалж гисэн. Тэгтээ лайвн дээр оролцоод одоо хүсвэл та нар одоо хожоогүй байсан ч гэсэн ах дээрээс ирээд лайвнд оролцсон гэдгээрээ эндээс ирээд бас тодорхой хэмжээний 30%, 40% хямдралтай. Тэдгээргүй гаднаас авах үйлчлэгийг тэгээ хямдруулаад өгч болно гэсэн талаар. Зөв. Тэгэхээр тэр чи аз авахгүй юу? Тэрийг бас тэгээд хэлчихвэл бас зүгээр юм болоо гэж бодож байна. Зөв. Тэгэхгүй тэгээ сошиалор ингээд хотлоо өнгөрөөд байдаг, лайв дээр байдаг. Буян үлдэхгүй лайв гэж хахаар буян үлдэж байгаа хүний буян дээр нь очиж байгаа, дэмжиж байгаа улсууд дээр дахиад би буян үлдээ. Тэр хурдан хөлөг, тэр үнд явж байгаа улсууд нь. Зөв үү? А тэгэж бас байж болчих. А хямар алхаа битээр яах вэ? Яаж хийж байгаа л нэг учраа олчоод идэв. Учраа олчих. Бид тэр яах вэ? Тэгээд энэ чи бүхэл юм бодвол над руу явчихдаг байхгүй. За нэг л юм болохоор над руу яриад над руу ирчихдэг байхгүй. Тэр одоо бараг жил одоо ямар ч биш унж ирсэн нэг над руу ирээд идэх хүн байдаг байхгүй. Тэ. Ерөөсө би бүхний чи одоо бөхчүүд тий ерөөсө юунууд их ирдэг юм шүү. Уяач. За уяач ирнэ тий. Шилийн сайн ирчүүд их ирээд идэв юм шүү. Аа шилийн сайн ирчүүд ирнэ. А бөхчүүд их ирж байгаа. Бөхчүүд ирнэ. Яг албаасаа бөхчүүд ирнэ. Шилийн сайн ирчүүд ирнэ. Аа тэгээ машинд хайртай усууд ирнэ. Уяачд ирнэ бөхч. За энэ спортын урлаг бүгд ирнэ. Одоо би бас хөдөө дуучид их ирнэ. Хөдөө одоо их явдаг болохоор ч бас найдвартай юм хэрэглээ. Тэгэл одоо эн чинь гаа хийг артч байгаа гэж хоёр сандал тавьж сууж штэ. Надаа сууж байгаа лайв гэдэг юм баггүй. Ганц зэргийн гаавыг ирнэ. За одоо манайхаар лайвчд дундаа хамгийн толгой лайвч юм бол одоо даваагийн мөхөрт нь явж байгаа. Тийм ээ? Аа 500 гаруй мянган дагагчтай тий? Яа тэгэл өөрийнхөө үжил бодол одоо юу бүгдийг хилждэг шулуухан шудрах тан дээр ирд юм уу? Чи наа чин нуусна энэ дээр ирэхгүй болохгүй шүү. За за. Чи бодлоо зам зур мөхөрд нь үйлчлэгийг авч ивэл одоо тэтгэр хэд ирээ сургацсан юм уу? Одоо нэг хороололд нэг үйлчлэгээний барих гэдэг нь надаас суралцж байгаа шүү. Бас тэр чин одоо энэ лайм аяг үзэн алдарч алдарч нэг лайв гэсэн юм аа. Алдарт оюун шүлэг үүлэх мөрдөн чинь. Гүү хөө. Аймгийнх байгаа бох тий. Аймгийнх мэдгүй байна. Тэгээд нэг хөөх нөгөө морь уйдаг морь ачдаг нэг бонго гурваа. А гарч явах шиг юм. Тий. Оруулах. Оруул. Би гарч иж оруулах бах. Угуул. Тэг аа тий. Тэтгэн гоё хэлдээсээ ямар гэж. За орой 7-оос байгаа. За яг хөө тэгээд ямар ч байсан хүнийг одоо би ялахгүй одоо би энийг сайн муу гэхгүй сайн одоо зүйлэхгүй хүн болгон л одоо янз янзын байдаг учраас манай үйлчлүүлж байгаа үйлчлэгч бол манайх. Зөв. Тийм шүү. Тэгэхээр тэр хүн ямар ойлоо ямар хараа шарантай а тэр нь надад халдахгүй. Яг өөрөө өөргөө хүн өдөртөж явах хэрэгтэй тийм ээ. А тэгтээ энд нь одоо ингэж хэлэхэд за манай энэ хямар алхаа за миний фэйсбүүкийг үзэж байгаа найзууд бол ерөнхийдөө одоо бас л зөв л явж байна. Зөв яваад цаг зар гаргаад амьдралыгаа тууштай тэгээ зав зэр live үзээд бас нэг машиндаа хэрэгтэй юм авчих чадaltaй улсууд энэ live үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр зөв улсууд энэ live үздэг, буруу улсууд бол live үздэггүй. За яг нэг гац нэг ууж иж байгаа бичлэг харагдана лээ. Гэхдээ надад 3 жил за 5 жил арх уухгүй гэдэг нэг ам алдсан тал би. Үнэн үү? Үнэн үнэн. Тэ. Тэгтээ би жоохон 10 жил гэж жоохон дээшлүүл бичээд байгаа болохоос уган зайлуу 5 жил гэсэн. А тэгтээ энэ гал удрах залуу бол бас нэг өөрийнхөө тэр нөгөө янз бүрийн стресс үү тийм үү янз бүрийн энэ үүсэж байгаа энэ лайвнаас үүсэж байгаа нэг бухимдал, стресс, а ачаалал байна шүү дээ. А эднийг гаргахын тулд уул хангаадаа яриад стабаглж сайхан дэвчгээ гэж баг шүү тийм. Гарна шүү. Сүүлийн сайхан хашгирчихгүй юу? Тийм шүү. За одоо ер нь ойлгоод байгаа. За ингээд за ах дээр яриад ингээд одоо машин юм аваад чаа. За машин дотор юм өвдөхгүй байна. Гаараа ажиллахгүй байна. Халал үлдээгээд байна. Карман дээш юм байна. Машин дотор нөгөө халахгүй, уг нь бол сайн халдаг машин шүү дээ. Хаар бол аймаг шүү дээ. Хойч байгаа. Халж үлдээгээд халахгүй тэгээ ингээд тухгүй байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр ах маань харин ярьсан чинь бороод өрөөд ирээ яах юм бэ? Өрөөд ир. Тэгээд сайхан одоо бол задлахгүйгээр ингээд янзлдаг болсон шүү. Ийм бүтээгдэхүүнүүд ороод ирсэн. За ийм байгаа гэдэг. Тэгсэн одоо энэ нөгөө Америкийн дандаа идэрч нөгөө нэг Америкийн бүтээгдэхүүн. За Америк бүтээгдэхүүнийг бол монголчууд мэдж байгаа. Аплийн бүтээгдэхүүн ерөөс Америкийн бүтээгдэхүүн юм. За тэгээд энэ бүрээд ирсэн өнөөдөр одоо бас одоо сошиал орчинд ер нь хүүчин гадаа нэрээрээ бас алдартай. Тийм ээ. Ах маань бас байж байна. Тэгээд сайхан уулзлаа, ярьслаа. За ингээд одоо машин даас үйлчлэгээ авах гээд. За энэ гаруул одоо орж ирэх гэдэг юм тийм ээ. Тий. За ингээ хоёр давхарлаа ах маань янз янз юм. Ингээ ороод ирэхээр ерөөсөө кофе гол байлаад хоолоор байлаад ингээд юу вууз мууз одоо мах цаах юм байна шүү дээ. А яг нөө. За тэгээд одоо за чи ч угаасаа фэйсбүүк бодлоо анхны хой тэгэл. Тэгтээ би чамайг тааглаад ганц нэг юм хэлждэг. Чи харсан л байлгүй. Тэгтээ чи ах цаг хүндэлтэй миний урдаас юу ч хэлдэггүй. Зөв хүмүүжлтэй яадаг. Тэгээд яг хөө тэгээд миний би тааглаж байгаа чамд хандж байгаа бас нэг танаа хамтлагчдад чинь ч хандаж хэлж байгаа байхгүй. Ер нь бол хүн болгонд тэгтээ буруу хэлээгүй. Тэрийг бол буруу байсан бол чи адилхан устгахчихгүйсэн. Чи устгаагүй байсан байлээ. За тэгээд машиндаа хайртай хүн байх юм бол тийм машин одоо бас задлахгүйгээр бас гайгүй дээр нь тийм үү? Тий. А бас нэг боломжийн дээр нь ирээд одоо энэ Америкийн бүтээгдэхүүнээр бас эмчилж бас болдгийм байх шүү гэдгийг энэ лайваар бас хэлэх гээд байна. Би өөрөө одоо энэ өвлийн тусмааслаа бас хэлсэн энэ арслан тус гэдэг одоо нэг агуу арслан тус. Тий, энэ бүүстер гэдэг. За тий. Бүүстер гэдэг тий. Энэ чинь юу лээ? Бэлэг гэдэг үү? Бэлэг. Тэгээд энэ нэг хамгийн гол арслан цолтой усууд хийж. За энийг бол одоо загвар өчүүдээс бол арслан цолтой усуудыг хийлгсэн байдаг. За Батмагна, за Бямботхон, Мөнхөрдөн арслан. За ер нь бол машин Гамбат арслан. За ингээд арслангууд бол энэ арслан тусыг бол хийлгсэн байдаг. Анги арслангууд дуудаг бүгдийг бас. Би ч одоо хямар алхаад арслан болцсон юм чи тэгээд хийлгсэн. Гэхдээ яа харахгүй нөгөө тамга тэмдгийг авчихсан юм лээ. Ард түмэндээ энийг өв соёл, энийг өөрийн гиснийг таниулах гэж зүтгээд байгаа юм да маш уухгүй явдаг хүн багхгүй юу? Тэгээ яаж хийж байгаад одоо би ийм олондоо гарчгүй одоо юм хийдэг хүн олондоо гарчгүй байхад одоо нэг юмараа тууштай явхад бас үр дүн гарч байна. А тэр юмныхаа хэрээр өөрийнхөө амьдрал ахуйд тус тэмээ дэмжиж болж байна. А тэгээд сайхан ирээд машинаа ялзуулчих байна. Тэгээд энэ бол сайн үйлдэл юм а. Гэхдээ энэ бол өөрөөс чи авах юм их байгаа шүү. Амар ухаантай юм Тэгээд байдаг. одоо нэг зүйлийг хэлье. Битгий хэн нэгэндээ атаарах. Битгий одоо юм. За ингээд зүгээр хэрэг байхгүй. Одоо энэ зүгээр нэг юм элдв усын бичиг усууд битгий ингээд атаарах. Одоо нэг нэгэндээ ингээд атаархсан, нэг нэгэндээ ингээд хорсон ийм ийм зүйл бол хэрэггүй. За одоо гадаа гороод ус байж байна. Тий. Машин ай. За Би яг вайфи гэдэг хөө. энэ машин яагаад чи. Зүгээр зүгээр. Яах. Гэхдээ яг тэгвэл бүр амар. Зүгээр яах яах. Зүгээр. Одоо ингээд явчих. Гэхдээ яг яг тэгээд энэ давгуу лайв үзчих бас энэ тэгээд яг сошиалор энэ хүний өөдөөс хараад амар ингээд лайв ингээд ингээд юм ярина гэдэг чинь бас нэг үдлийн бас асар ухаан шаардлагач байгаа шүү. Зөв үү? Чинь одоо Зүгээр нэг reel хамгийн холоос нь зорж ирээд нэг хийх гэжсэн шүү Тий. дээ. Үр ангаас үлээ. Тэгсэн. Үр ангаас зорж ирсэн тий. За нилээ хол хол Тий. өчиг юмнууд бас байгаа. Үр ангаагаас одоо намайг одоо энэ тосоолуулаа байж байгаа. Үр ангаас нэг үр их одоо бараг 2 3 жил энийг хэрэгжилж байна. Ингээд бүр зорж ирээд хийдэг юм аа. Хийлгээ зогсож ирсэн шүү. Машинтаа хийлгээд үйлчлэгийг аваа гарч ирсэн шүү. Тийм маш сайн. Яг энэ өнөөдрийн лайваар бол одоо яг өглөөдөө зодог шуудаг. Эсвэл оройд ахыхаа лайвдаг байхгүй. Гэхдээ яг чи ажил хийж чи бол яг одоо ажил хийж байгаа юм багхгүй юу? За ахтай ажиллаж байгаа юм багхгүй юу? За одоо бол энэ нөгөө шар улаан хоёр Тий. ногоон шар хоёрыг холиод хийчихээр бол за энэ чинь Ямар вэ? Таалагдав. асуудалгүй шүү дээ. Энэ чинь Яг өөрийнхөө ойлгосноор. Тий, одоо нөгөө кольц энэ трийг бол асуудалгүй. Кольцийг тавиулна, Тий. хучин, кольц бичүүлнэ, тос гоожил, чиргэлт, утаа хаягл гэдэг байхгүй болно. Байхгүй болох чинь тий. Тос ягаал болчиход байдаг. Чиний одоо тос хэвэр юм уу? Тус хэвээр шүү дээ. Хэвээр шүү дээ. Би хийсэн шүү дээ ингэж. Тэгсэн чи үр дүн байна уу? Байна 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 байна. Байгаад одоо ингээд нэмээгүй явж шүү дээ. Яг альгоритм зурд яг цоорсон байгаа юм шиг. Тэгээ нөгөө антурийн зурд нөгөө аржаатар цоороод гойжж байгаа учраас одоо нөгөө юуг бол ингээд яаж тийм бэ? За юу? Нөгөө аржаатар бол нөгөө шингэн нөхч гэж байдаг юм биш үү? Тий. Таны өгсөн саяны нэг хамттай. Тий. Тэрийг хийгээд бол одоо ингээд нөгөө гойжилт Аржаатрын ломб гэж байхгүй шүү. Аржаатрын ломб. Тий. Одоо бол ер нь задлахгүйгээр та заавал аржаатар авахгүйгээр л нөхчих юм шүү дээ. Тий. Ямар ч том цонхоо. Тэгэхээр давуу тал мөн үү? Мөн байна. Тэгэхээр машин одоо энэ лайв үзэж байгаа 100 хэдэн хүн одоо бүгдээрээ л тодорхой хэмжээгээр нөхөр нь ч өөрөө ч хүүхэд нь ч аав ээж нь ч машинтай л байгаа. Тийм шүү дээ. Тэгэхээр тэрэнд хаана хандхаа мэдэхгүй байгаа бол мэдээж хямар алхаа чинь энд байгаа биш үү гэж хэлээд байгаа биш үү те. Тэгтээ нөгөө бас нэг жоохон хямар шаардна. Олохын тулд нэг хямартай нь олж ирнэ гэдэг шиг. Жоохон нуугдмал те. Тий, нуугдмал жаа. Тэ. Тэгэхээр яг анхныхаа ирэлтээрээ за анхныхаа ирэлтээрээ шууд нэг залгаа ч юм уу асуугаад ирдэг хүн байдаг юм байна. За дунд нь нэг залгаа, ирээд нэг залгаа, олохгүй энэ дээр гурван залгаа. А тэгжиж арай ч их олж идэг бол яг өөрөө бол үнээр хямартай гэж байна. Анхныхаараа ороод ирсэн байхгүй юу? Энэ Та бол өстэй мэргэжлийн юм биш А? үү? Facebook юу өө яг энэ чиглэлээр бол болчих байна. Над руу таараж байна. Аль хэдийн амар оролцсон. Зороо хийсэн бас надад л. Тий. Тэгвэл яг энэ чиглэлээр бол болчих байна. Аа тэгээд яг улс төрийн чиглэлээр бол энэ хэрэгэл бол байгаа. Өөрийн гэсэн хэрэгэл байгаа. Тийм ээ. Тэгэхээр одоо энэ чинь За ингээд одоо үйлчлэгийг авах гэж байна. би бүр аргач доктороор бас тааглчихдээ. Тогтгооч бас байна мэднэ. Одоо ингээд бас энэ чинь бас мундаг үзэн шүү энийг чинь хараа 100 хэдэн. Тэгэхэд намайг хараа дөрөв хүн. Тэгсэн ба гомддгүй. А дөрөв хүн үзээд байна гэдэг чинь тэр дөрөв хүн чинь цаана хэдэн баг вэ? Дахиад цаана хэдэн баг вэ? Тийм шүү. Ингээд баг угаар явдаг байхгүй. Нэг дор биш те. Та шиг нөгөө 80 хэдэн мянган дагагчтай тэр яц юм уу өөрөөр. Өөрөөр. А таны ч бол 30 гаруй мянган хүн гэж. Тэ тэн дээр явж. Оо тэгэл аргагүй шүү дээ. Энэ нөгөө одоо нөгөө энэ нөгөө хэдэн Facebook Ажил дурыг нь ажил давхар. даах шиг сургацсан байхгүй. Ажил Ажил давхар. ярьж байгаа юм нь болохоор чинь за ахыхын өнгөрөө чи хэрэгтэй үед өвдчихдэг. Та чинь өөр өөр юм яриад байгаа болохоор танд л үсээд байдаг. Би дандаа ийм юм бодох манай хэдэн нэг гоё дагчна чинь номхон даг шиг болцсон байгаа. За энийг л мэдж байгаа ахаа ойлгомжтой. Очноо очнохоо гэдэг байхгүй юу. Тэ? Тэгэхээр чи чинь амар тесрэлттэй л авидаг усууд чинь бас байгаад идэв. За за тэгээд манайхан тийм энэ машин дэргээ сайхан бас одоо нэг Муучаагүй дээр моторыг бол задлахгүйгээр хэмжилдэг болчихжээ. За бусад одоо эд ангиуд нэ шүү дээ машина тийм ээ. Энэ хамгийн гол зүрх бол машины одоо мотор шүү дээ. Мотор харангуут одоо асуудалгүй явж иж машин явна шүү дээ. А тэр бусад эд ангиуд бол яг бай тэр амар чи өндөр зүгээр босоо хэвтэй шанаа. А тэрийг чи зүгэл яванд ахын Яванд бол оруулж ирнэ гэдэг. За гол зүрх бол машины мотор, кросс бол асуудалгүй явж байгаа болно. За тэр асуудлыг чинь энэ шийдээд өгье. Одоо энэ хараг нөгөө чиний хэлээд байгаа сертификат бол бүгд тэр байна шүү дээ. Зөө зөө. Тийм ш. Гадаад орноос ирж байгаа. Яг нэг компани дээр болж байгаа шүү дээ. Тэгээд одоо яг хоо ер нь одоо тэгээд энэ лайв бол их гоё явдаг юм уу. Гэхдээ хөөх юм ингээд нөгөө сууд хараалах. Одоо ер нь тэгээд сошиал болчихсон шүү Тэ. дээ. Тэгээд сошиал бол Мэдээлэл бүхэл мэдээлэл сошиал. Мэдээлэл сошиал. Зургатаач баг үзгээ болчихсон шүү дээ. Яагаад гэвэл цаг хугацаа хэмжээ. За а юу ч хайсан. За энийг ингээд яач яа. Хайхад тэр чиглэлийн нэг зүйлүүд дандаа фэйсбүүкээр байдаг чинь. Жишээлбэл би нэг натрат хэрэгтэй болвол натрат хийж 24 цагийн натрат байгаа хөөхгүй. Тийм шүү дээ. Фэйсбүүкээр хайгаад болсон явчих. Тэгээ одоо яана энэ нэг одоо дээр үе нэг 100-ны мэдээ гэдэг Галаад нэг хүргээрэй л гэж. А? Галаад минь хүргээрэй л гэж чинь элбэг элбэг гэдэг юм. Энэ галаад чи хариулт өндөр чам хүргээрэй л. магтаад байна шүү дээ. Галаа бол Магтаад байна шүү дээ. Аарч докторыг загнаа чамаа магтаад байна шүү дээ. Чи хариулт Магтаад байна шүү дээ. тэ Аарч докторыг загнаа гоо нүг хэнийг хямар ашиг загнаад аарч Хамгийн гоё байлаа. гоо тарих тамаас хол явуучих гэдэг шүү дээ. Залууч. За нэгэд явуулсан. Үйлчлэг авч байгаа байна. За. За баярлалаа.